Аримд үзэгчтэй нээлттэй ярилцлагын шинэ дугаар эхэлж байна. За энэ удаагийн нээлттэй ярилцлагын зочноор бүгд найрамдах намын дарга Бадарсаадын жаргал сайхан уригдан оролцож байна. Тэгэхээр бидний урилгыг хүлээн авч студид ирсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр таны хувьд бол маш сонин шийдвэр гаргаж энэ удаагийн улсын хурлын сонгуульд манай Эрдэнэтотод нэр дэвшиж байна. Яагаад энэ шийдвэрийг гаргахаар болсон юм бэ? Уу яг нам энэ чинь бас намын удирдах зөвлөөр ордог юм л да. Тэгээд хамт олнороо шийдээд за миний хувьд бол яг Эрдэнэтотод яагаад болохгүй гэж Эрдэнэтот манай ажил дөрийн том хот байсан. Шүүд одоо аймаг болгоод хайцсан болохоос. Тийм учраас эрдэнэтчүүд илүү хөдөлмөрийн үн цэнийг ойлгодог. Ийм угшилтай ийм хүмүүс амьдардаг шүү дээ. Тийм учраас энэ дэвшиж байгаа. Таны нэр дэвшиж байгаатай холбоотойгоор ард түмний хайрлын намын дарга Гүндалай Монгол Ардын намтай одоо хувилдаад Гүндалайг унгаах зорилгоор жаргал сайхан Эрдэнэтэд дэвшиж байна гэд. Тэгээ өөрөө бас Улаанбаатарт дэвшгэр болчихлоо шүү дээ. Энэ үе юу хэр ор үзэлтэй юм. За одоо мэдхгүй дээ одоо тэгээ тийм ховж ярьждаг зав цаг байна уу да. Ер нь нэгд хоёрт ард түмэн саналаа гэх юм уу? Монгол Ардын нам Гүндалай хоёр нь одоо санал өгөх гэдэг юм уу? Тийм учраас тийм хэрэгтэй хэрэггүй ховжээр улс төрөг дүүргээд одоо болно доо яах юм тийм юм ярьж. Одоо тэгээд хүний эрх юм чинь нөө галзуу хүн галзуурчлаа гэдэг шиг одоо дуртал юм яриад явахаас. Би одоо тэр хүний амыг скотчталтай байна шүү дээ. Тийм биз? Тийм учраас тэр бол нэг тийм чухал асуудал биш баг. Тэрнээс чухал өчнөө асуудлууд байна шүү дээ. Энэ улс оронд. Дэж та Эрдэнэтотыг сонгохдоо бас ийм юм хийн, тийм юм хийн гэж төлөвлөсөн баг. Эрдэнэтээс улсын хурлын гишүүн болвол ер нь юу хийх вэ? Таныг бол Эрдэнэтийн амьдралыг тийм сайн мэдэхгүй гэдэг шүүмжлэл бол байгаа шүү дээ, тий. Яг хөө би хуучин сайдын хувьд бол сайд байхдаа бол Эрдэнэтотод нэлээд ирж исэн. За Монгол Оросын Совет хурлдаад Эрдэнэтотынхан бас нэг энэ сантехникийн хэдэн турбаага шинжлэх гээд мөнгө гуйж исэн. За тэгж яхад тэр хурал дээр орж исэн би. Тэгээд Оросууд бол өгөхгүй гэж хэлсэн л дээ. Тэгээ би загинсан. Юу гэж байгаа юм бэ? Алтын навад авдрын 81 гэдэг шиг бүх насаар энэ Эрдэнэтотод амьдарч энэ уулуурхай компанид хамаг хөдөлмөр өгөж хамгийн бага цалин орлоготойгоор ажиллаж ирсэн Монгол ажилчид. Одоо өнөөдөр тэгээ өвлийн хөтөнд энэ хэдэн дэд бүтцийн хэдэн турбагийн солихгүй хүлдэж алах гэж байгаа. Тэгвэл би энэ асуудлыг өөрөө шийднэ. Тэгээ шаардаж шахчихж тэр мөнгийг шийдэж өгчээсэн шүү дээ Эрдэнэт. За дээр нь яг тэр үед наранхуу байсан. Одоо шохоо гэхэд шохоогоо 100% гаднаас авч ирсэн. Энэ чинь манад өчнөө шохооны ордууд, өчнөө шохооны үйлдвэрүүд байж шүү дээ. Хөдлийн цементийн үйлдвэрийн дээр. Тэгэхээр наранхуу тэрийг болиулсан чи энэ шохоог бол дотоодын аж ахуйнуудаас ав. За дээр нь яг бас нэг одоо бөмбөлгийн шайрыг хэрэгэлдэг шүү дээ. Жижиг хоёрын компаниудын чинь зөндөл үйлдвэрүүд гарцсан үйлдвэрлэж байна. За дархны үйлдвэрээс гулдмаагаа авах юм бол гулдмаагаа тастаад шайрыг хийдэг үйлдвэрийг отхон бүлэг захирлын үед барьж байгуулсан шүү дээ. Тэгэхээр энэ үйлдвэрүүдийг ажилуулаа. Өөрөөр хэлбэл Монголын орж ирж байгаа орлого, мөнгө орлогыг буцаагаад битгий гаргаад Монгол хүнд энийг шингэх хэрэгтэй. Монголын эдийн засагт. Тийм учраас нарахуу чи энийг яралтай болоо энэ бүх ажлуудаа. За дээр нь энэ Эрдэнэт төлөвлөлт сүүдийн 20-д жил асар их хэмжээний бараа тавар шахдаг боллоо шүү дээ. Одоо хэдэн жилийн жорлонгийн цааш шахдаг ч байдаг юм, ажлын хууч шахдаг ч байдаг юм. Энийг хийдгүү үе үеийн дарга нар солигдохороо л энийг хийгээл өөрсдөө баяжлал явд юм билээ. Тэгэхээр энийг бүрэн болж үз. Дээр нь явахтай одоо сүүлийн үед одоо бас ноцтой асуудлууд байна л да. Одоо молибдены үйлдвэр, оксидын үйлдвэр гэж байж байна. Хэдэн золитой өрөөнөр орж ирэл хийсэн ч юм байхгүй. Өчнөө молибден авчи молибденыхаа ч мөнгө өгөө зугатаад хаалга болчихсон байж байгаа. За дээр нь Just компани гэж байж байгаа. Эрдэнэт үйлдвэрээр баталгаа гаргуулчихсан Стандарт банкнд тэгээд өчнөө зээл аваад идсэн. Одоо тэр Стандарт банк нь Эрдэнэт үйлдвэрийг шүүхт өгчөд байж шүү дээ. Тэр мөнгийг төлөвлөх юм байна шүү дээ. Тэгэхээр тэр Just-ийн ард юм байсан. Нөгөө Санжин Баяр ерөнхий сайд байсан. Нөгөө л Ган Зөр гэднүсгэл ийм л хүмүүс энэ мөнгийг идэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ замбраагүй байдлыг одоо нэг зэгцлэх цаг болсон баха. Энэ арай хэрээс хэтэрж шít манай энэ дарганы муу үйлдэлүүд. Тийм учраас энийг зэгцлэе гэж бодсон. Тэгээд дээр нь Эрдэнэтэд юу хийх гээд байгаа гэвэл ер нь юу ч хийж болно шít. Ямар ч хөгжлийг бий болгож ганцхан л асуудал, хоёрхан л асуудал. Нэг нь
энийг хүсэж гэнэ хүсэхгүй байна энэ хөгжлийг. Нөгөөх нь ямар санхүүгийн их усэр хаанаас мөнгө олж санхүүжүүлж энийг бий болгох гэж байгаа юм бэ гэдэг асуудал. Тэр миний хувьд бол одоо Эрдэнэ төлөвлөр маань нэг 20 жил ажиллаад нөөцөд дуусгах гэж байна. Тийм учраас дахиад энэ нэгэнтэл энэ Эрдэнэтийн овоо гэж уул байгаа юм чинь энэ том зурвас явж шүү дээ зэсийн. Тэгвэл энэ геолог хайгуулын ажлыг яаралтай одоо хуучин бол нэг 100-200 м өрөмдлөг хийгээд хагаад байсан бол одоо энэ чинь 1500-2000 м гүн өрөмдлөг хийж хааж болдог. Тийм учраас нэг хүн совин байна. Энэ дахиад Эрдэнэчиг зэсийн том ордууд энд нэлээ их байна. Тэр энэ ордуудыг яаралтай илрүүлэх, энд мөнгө гаргах. Дараагийн асуудал энэ зөвхөн Эрдэнэ төлөвлөлт л ажилтай, бусд нь ажилгүй байж таарахгүй шүү дээ. Тийм учраас ерөөсөө энэ Эрдэнэт аймаг гэдэг Орхон аймаг гэдэг нэрийг солиод Эрдэнэт хотоор нь болгоод энэ Эрдэнэт хот маань Монгол улсын бас нэг аж үйлдвэрийн том хот болох асуудлыг шийдэхийн тулд хөгжлийн сан байгуулъя гэж бодож байгаа. Тэр санд энэ Эрдэнэ төлөвлөрийн орлогоос одоо 5% нь хоримтлол болгож үүсгээд дээр нь мөнгө нэмж хагаад энэ хөндийг одоо ийшээ болгон хүртэл хичнээн сайхан амууд байж байгаа хөндийнүүд. За цаашаа Орхон гол урсж байна. Үйлдвэр эрхлэнэ гэдэг чинь ус хэрэгтэй. Ус эрчим хүч хоёр. За тэгээд зам. За зам нь байна, төмөр зам нь байна тийм үү? За ус нь ч байж байна. Тийм учраас тэр хөгжлийн сангаар дамжуулж өндөр технологид түшгэлсэн үйлдвэрлэлийн цогцлборуудыг барих хэрэгтэй. Яаралтай. Тэгжиж энэ олон залуучууд ажилтаа болно. Энэ асуудлыг. За дээр нь хотын хангамж, хүнсний хангамж байж байна. Энэ хотыг тойроод энд нэг хуучин сайхан том сангийн аж ахуй байсан шүү дээ. Энэ сангийн аж ахуйн өөдөн дотоод тэнд хөдөө аж ахуйн хүнсний том аж ахуйнууд байгуулах хэрэгтэй шүү дээ. Одоо галуу нугас гахаа дахиа тэгээд сүүний өгөөд махны чиглэлийн үхрийн аж ахуйнууд, за тэгээд цэплицийн аж ахуйнууд, хүнсний ногооны аж ахуйнууд тэгээд ингээд 100% энэ хотыг хангахаас гадна бусад аймаг хоттой борлуулалт зах зээл дээр гаргадаг, тэрнээс мөнгө олдог ийм тогтолцоог яаралтай шийдэх хэрэгтэй. Тэрнээс үүш нэг гарч ирэл нэг хэдэн дарга нар баахан зургнуудаа том томоор авахулж үлгээл нэг хэдэн байшин улаан ирэнээр бодцохад тэгэл нэг хэдэн хөшөө хэрдэг юм билээ. Танаа үеийн дарга нар ягаад ч тийм ээ. Тэгээ нэг хөшөө хэрж нэг өндөр үнээр нэг юм шавар хөшөө алтан борон зөнгөөр бодоод нэг бурхан барьчихсан. Тэгээд тэр нь 5-6 миллиард төгрөг. Өөсвөл энэ цэцэрлэг төрөл ингээл нэг хэдэн юм шавар хөшөө барьчихвал 2-3 миллиардаар наваад идчихдэг. Ийм байж болохгүй шүү дээ. Ер нь одоо жоохон хүнлүүгээ харсан. Би сандгийн одоогоос 10-20 жилийн өмнө нэг ярьж хагаад тэрвээ би сонгуульд нэр дэвшээд явах юм бол та бүгдэд ажлын багж хөрж жоод ажлын багж өгнө гэж хахад их дургуутчихсэн. Бид нэр хаашийн тэгээ боолын ажил хийх юм уу, хар ажил хийж амьдрах юм уу ч гэдэг юм уу. Одоо хүмүүс ойлгочих. Ерөөсөө хүнд загас өөх биш. Тийм ээ? Загас барихыг яаж зааж өгөх хэрэгтэй юм бэ? Тэр уургаар яаж загас барьдгийг. Тийм учраас энэ ажил хөдөлмөр эрхэлж амьдрах тэр ухааныг бий болгож өгөх хэрэгтэй юм байна. Яг иймэрхүү зүйлийг бол улс төрчид эрх болгондоо ярьж байгаа. Үйлдвэр технологийн парк хөгжүүлнэ ингэн тэгээд. Тэгэхээр тэр ч бас судлаа шүү. Үйлдвэр технологийн парк гэдэг асуудлыг чинь би тавьсан. Сайд багтаа үйлдвэр технологийн паркын хуулийг би гаргасан. Жижиг дунд үйлдвэрийн хуулиудыг гаргасан. 30 гаруй хуулиуд гаргасан. Энийг гэхдээ ажил болгоог байхгүй. Зүгээр өрөө лооцсон болгоод явж байгаа. Одоо энийг ажил болгох хэрэгтэй. Та санал нэгтэй өнөөдөр Япон яагаад тийм хөгжилтэй орн болсон? Ажил дөрөө хөгжүүлж хүмүүсээ ажилтаа болгож ижил Япон тийм мундаг хөгжилтэй орн боллоо шүү дээ. Солонгос байж байна. Яаж ингэж хөгжиж байгаа юм? Яг тэгэхээр ажил дөрөн орн болж чадсан байхгүй. Тэгжээж мөнгө хөрөнтөл бий болгож иж хүмүүс нь ажил орлоготой бүгдээрээ сайхан амьдарч байна. Ганцхан асуулт. Манай Эрдэнэтийн олон нийтийнхэн өмнө одоо нийт Эрдэнэтийнхний өмнө тулгамдаад байгаа асуудлыг та мэдв үү? Би бол энэ амьдралын иргэний хувьд бол маш сайн мэднэ. За тэгээд юу юм? Та бол их ерөнхий юм ярьж байна л да. Гэхдээ би ямар далдаг хардаг ванга авгаа биш чинь бүх хүн болгоны зовлон би мэдрэн гэвэл хэцүү л дээ. А ерөнхийдөө би зовлонгийг гадралж байна. Бүгдээрэнд нь мөнгө л хэрэгтэй байгаа. Нэгдүгээр хэлжинд. А мөнгийг яаж олох вэ? Хулгай хийх үү, дээрэм хийх үү, бодлоо ярих үү? А нэг эсвэл маш мундаг өндөр технологи төр суйлсан ажил дүрийн тогтолцоо бий болгоод
залуучууд болгон тэнд ажилдаа өндөр цалин авдаг. Доктортой цалин авдаг. Тэр нэг сар цалин авч нэг сар цалин авдаг. Угсвол зуны цагт нэг барилга дээр ажиллах 3 төгрөг олох биш. Сар болгон цалин авдаг. Ийм өндөр цалинтай болох юм бол өнөөдөр хэрэглээний асуудал тийм хэцүү биш дээ. Өнөөдөр мөнгөтэй бол байшин бол зөндөл байгаа үстэй. Өнөөдөр мөнгөтэй бол машин авах асуудал биш байгаа үстэй. За танд мэдээллийн чанартай ихэд Эрдэнэтийнхний өмнө хамгийн нэгдүгээр газар түлээний асуудал тулгамддаг шүү. Газар түлээ. Тэгэхээр газар түлээ гэдэг асуудал цаашдаа байж болохгүй л дээ. Монгол улсын газар нутаг дээр одоо өнөөдөр эко энержи гэдэг байгаль орчныг хамгаалсан энерги их үүсвэрүүдийг бий болох аян дэлхийд даяар өрнөжлөө. Тийм учраас манайд бол хамгийн боломжтой нэг том энерги бол энэ салхины энерги. Одоо тэр салхитын хүндэд 50 мегаваттын салхин тэрэн захиргааны станцууд барьсан шүү дээ. Тэгээ би энэ чиглэл дээр ажиллаж байгаа. Америкийн General Electric мотор, Америкийн банк санхүүгийн байгууллага санхүүжүүлээд 10,000 мегаватт хүртэл салхин захиргааны станц Монголд барья гэдэг асуудлыг ярьж байна. Хэрвээ энийг тавьчих юм бол манай Монгол 1,000 мегаватт эрчим хүч үйлдвэрлэж байна. Тэгвэл 10-ыг тавьчих юм бол 10 дахин их энерги эрчим хүчтэй болох юм байна. Тэгвэл бүгдээр энэ дулааныхаа асуудлыг төлөө модонд төлж биш. Цахилгаан эрчим хүчээр цахилгаан бойлрууд тавьж энэ гэр орноо дулаацуулах асуудлыг шийдэе л да. Заавал юм шатааж биш. Одоо энэ зуунд бол юм шатаах технологиг байхгүй болгоод эко энергийг бий болгоё гэдэг зарчмаар дэлхийн ертөнц бүгдээрээ ажиллаж байна. Маш том нээлтүүд хийчихсэн. Таны хувьд өмнө улсын хурлын гишүүн байсан. Сайд байж үзсэн хүн байна. За. Яриад байгаа бүх зүйлээ хийчих боломж танд байсан юм шүү. Би нэг Чаавстай нэг ганцхан жил сайдын ажил хийсэн. Тэгээд энэ сайдын ажил хийхдээ за өдөрт нэг 5-6 цаг л унтчихсан баг. Цалин мэл авдаггүй байсан шүү дээ. Цалингаа бол намын гишүүд дэмжигчтэй сар болгон өгдөг байсан. Машин тэрэг улсаас ундаггүй байсан. Өөрийнхөө хувийн машин, хувийн гар утсаа хэрэгэлдэг байсан. Тэгээ энэ хугацаанд хийжихдээ 30 гаруй хууль гаргасан. Монгол улсын төсөвд өнөөдрийн байдлаар 1 триллион төгрөг өгсөн байгаа. Улсын төсөвд. Яг тэгэхээр ашигт нутмалаар 10 миллиард төгрөг олж явахад нь би 100 миллиард төгрөг олдог болгосон. Ингээд 10 жилээр үржүүлэх юм бол 1 триллион төгрөг өгсөн. Борог олдоор өнөөдөр 40 тонн алтын авчид 1 төгрөгийн татвар төлдөг байхад нь би үлдсэн гэрээг нь өөрчилж шахажгаад Канадуудыг 150 сая доллар өгөөд нэг эмэгтэйчүүдийн төрх эмнэлэг бариулсан. Ийм ажлууд байсан. Ашигт малтмалыг 100% гадаадынхан авдаг. Ерөөсө Монголд их хэмжээний алт мөнгө юу гэдгийг олчих юм бол 100% гадны өмч хөрөнгө болдог хуультай багт нь тэрийг өөрчлөөд өнөөгийн ашигт малтмалын хуулийг чинь бий гаргасан юм аа сайд багтаа. Өөрөөр хэлбэл улсын хөрөнгөөр хайгуул хийсэн том стратегийн ордууд дээр Монгол улсын засгийн газар 51% эзэмшнэ. Хувийнхаа хөрөнгөөр хайгуул хийж олсон том ордууд дээр Монгол улс 34%-аас доошгүй одоо хувьцаа эзэмшнэ гэсэн энэ хуулиудыг гаргасан. Яагаад 34 гэж байгаа? Аж ахуйн нэгжийн хуулиар 34%-ийг эзэмшиж байгаа тэр айлгүйгээр тэр компани ямар нэгэн шийдвэр гаргадаг байхгүй юу? Тийм учраас 34 гэж тавьсан. За дээр нь энэ компаниудад ажилчдын тоон хэмжээг бас тогтоосон. Нийт ажилчдын 10-аас илүүгүй хувь нь гадаадын ажилчин байж болно. Бусд нь бол Монгол ажилчид байж болно. Цалингийн хэмжээ бол гадаад ажилчин Монгол ажилчин ижил цалин авах ёстой гэсэн. Хэрвээ энэ цалингийн зөрөө гарах нь улс татвар авна гэсэн ийм хуулиуд гаргаж өгсөн шүү дээ. Тэгээ өнөөдөр энэ хуулийн дагуу өнөөдөр ямар ч байсан 5-7 нэг юм алдцсангүй дээрэмжтэй. За энэ шиг оюутлогоо ямар ч байсан 34% нь бид авч үлдлээ шүү дээ. Тэгээ хэрвээ бид нар 34%-ийн эзэмшиг байсан бол оюутлогоо биднээс юу ч асуухгүй. Зүгээр л шууд 100% өөрсдөө бүх асуудлаа шийдээд явна. Бид нар 34% эзэмшиж байгаа тулдаа Монголын төр зэвсэгтэй хилцээрийн ширээний ард суугаад байна шүү дээ. Тийм учраас энэ зүйлүүдийг хийсэн юм аа. За яг хөтэй тэгээ 5-7 молгойг том төслүүдийг хэрэгжүүлэх гээд бид Монгол улсын ойрын 10-20 жилийн дотор Монгол улсыг хөгжүүлэх стратеги төлөвлөгөөнүүдийг бид нар гаргасан. Энэ төлөвлөгөөнүүдийг хэрэгжүүлэхэд 100 миллиард орчим доллар хэрэгтэй байсан. Эхний бид нар трансферуудыг бол бид нар бэлдээд гэрээлцээр хийжсэн. Яг тэр үед надыг огцруулсан шүү дээ. Нөгөө л гүндэлд арцгаж жагаад огцруулж ирсэн. Ягд гүндэлд арцгалсан юм бэ гэхээр өөрөө ардын намын барьцаанд орсон байсан. Эрүүл мэндийн сайд байхдаа асар хэмжээний эмнэлгийн баг тоног хөрөмжийн тендерийг ахтуудыг нийлээд авчихсан. Тэр нь баригдсан байсан шүү дээ. Тэгээд тэрийг чинь цайруулнаа. Чи жаргал сахныг ороод огцруулчих.
А яагаад ардын нам надад сайгаад байсан бэ гэхээр энэ жаргал сайхан дийлдэхээ болчих магадгүй улс орноо хөгжүүлээд ард түмнийг хүрээлүүлж ард түмний сэтгэл зүрхийг дадчих магадгүй. Та ч гэсэн гүн даллагийн тэр фактыг мэдчихсэн бол огцрохгүй байх боломж байсан юм шүү. Би нэг тийм хүмүүсийн ардаас нь бокс бөөрийн ухаал хогийн юм хөөцөлдөд явдаг надад тийм сонирхол хүмүүжил ясвартхан байдгүй. Ер нь дандаа муу хэлж явдаг хүн хэзээ л өөртөө ойлгохтой байсан. Тийм биз энэ бол одоо энэ 21-р зууны ёс суртахуунтай хүний зан араншин биш байхгүй да. Таны ярианд гарч штэ. Би сайд байхдаа цалингаа намдаа өгдөг гэсэн. Тэгэхээр ганцхан сайдын цалингаар санхүүжээд явж идэг нам гэхэр их жижигхэн нам юм шиг харагдаад байна л да. Ийм яриадаг та сонссон уу? Бүгд найрамдах нам бол нэг хүний нам. Үнэт зүйл нь ерөөсөө л жаргал сайхан гэдэг хүн гэдэг. Ер нь танаас өөр хүн танаа намд лидерийн хэмжээнд гарч ирэх тийм хүн бий юу? За. Наадах чи их сайхан асуулт байна. Та их том болж ийн гэд нэг том гар утас барьдгүй үстэй ийм том гар утас ингээ барьдгүй л үү тийм ээ. Тэгэхээр өнөөдөр энэ ертөнцийн дээр дэлхий дахин бүх юм оюуны багтаамжаар үнэлэгддэг болсон 90-100-д амьдарч байна. Өнөөдөр нэг хүн 100 сая хүний асуудлыг шийдэж байна. Ганцхан. Жишээлбэл Macintosh компани Steve Jobs гэдэг хүнийг өөрөө мэдхөө. Энэ iPhone, iPad, энэ гар утсуудад хийсэн. Энэ хүний гавьяа юу юм? Тэр хүн хэдэн зуун сая хүнийг ашигтаа, орлоготой амьдралыг хялбарчилж өглөө шүү дээ ажил хөдөлмөрийн. Яасан гэсэн гар утсыг интернеттэй нийлүүлээд смартфон гаргасан. Тэргүүрээ та бүхэн бид бүхэн дэлхийн 7 миллиард хүн бие биентэйгээ харьцдаг боллоо. Бие биентэйгээ зовлон жалгал, ажил хөдөлмөр бүх юмаа тэр мэдээллийн хэрэгслээр дамжуулдаг боллоо. Энэ асар их эрчим хүч, энерги, хөрөнгө, мөнгө, зардал бүгдийг хэмж ганцхан хүнийг хийлээ шүү дээ. Тийм бол бүгд найрамдах нам өнөөдөр том жижигдээ биш. Өнөөдөр тэгвэл ардын нам, арцсан нам том тусмал улам их идэж улам их авилгад аваад байна шүү дээ. Ядаж авсаархан, жижиг, ухаантай, смарт ийм намууд гарч иж энэ улс орон энэ смарт гэдэг ухаалаг эдийн засаг, ухаалаг хөгжлүүдийг чинь бий болгох гэдэг. Тийм учраас өнөөдөр том биетэй их хоолойддаг, жижиг биетэй дээрлүүлээд жижигхэн хоолойддаг энэ 90-100 тэр феодалын нийгмийн үе бол одоо ингээд дууссан байхгүй. Одоо өнөөдөр зөв бодлого гаргаад тэр зөв бодлогыг л бид энэ улс орны ажил хөдөлмөр болгож чадвал улс орон хөгжинд бүх хүн аж жаргалтай амьдрах боломжтой ийм 90-100-д амьдарч байгаа маа. Өнөөдөр том нам гэдэг энэ хоёр нам маань сонгуулиар иргэдийг ашиглахын тулд энэ иргэдийг хоёр хувааж гишүүнчлэлээ шүү дээ. Сонгуул дуслаа иргэд хаягддаг. Тэр дээр байгаа хэдэн дарга нар хагартлаа баяждаг, ард түмэн өгөөгүй ядуулдаг. Ийм л том намуудтай амьдарч байна шүү дээ. Тийм учраас нам төвтэй улс орны хөгжлийг бий болгомоорг байна. Намууд бол авсаархан, гишүүнчлгүй, төв аппаратын зөвхөн гишүүнтэй. Намууд бол бодлогоор өрсөлддөг улс орны хөгжлөөр. Тэрнээс үс гишүүнчлийнхээ тоогоор өрсөлддөг. Иргэд нь бол аль нэгэн намыг харьяаллаггүй. Өөрсдийнхөө оюуны чадамж, чадвараар л өрсөлдөж ажил хөдөлмөр эрхэлдэг. Ийм тогтолцоо руу явъя л да. Тэрнээс үс үзэл сурдлын нийгэм байгуулад яах юм? Үзэл сурдлын нийгэм ганцхан газар үлдчихлээ шүү дээ. Хойд Солонгос тэнд Кимчүнгүн гэдэг нэг солиотой хүн өдөр шөнөгүй иргэдэд хагас үлсгэлэн талбай дээр цэргийн бэлтгэл хийдгэл байж байна. Ногоон хувцастай. Өөр ямар ч хөгжил байхгүй. Дэлхийн ертөнцөөс дасалчихсан. Тэр энэ том намуудын аюул нь тэр байгаа байхгүй. Энэ үзэл суртлаас энэ нийгмийг салгадаг. Тийм учраас бид нар хөгжихгүй байгаа. Тийм учраас манад энэ мафи, коррупц гэдэг юм чин цэцгэлж хөгжөөд байна шүү дээ. Төрөөс төрсөн тэр бомтонгууд бий болоод байна. Энэ асуудлыг шийдэхин тулд авсаархан, цомхон, ухаалаг намууд гарч ирж иж энэ улс орныг зэгцлэнэ. Та бол тодорхой бизнестэй хүн бүгд мэдж байгаа. Офшор данстай. Офшор данс одоо шудраг яг хөдөлмөрөөр амьдэрдэг хүнд бол хэрэггүй зүйл байхгүй юу? Би тань нэг юм яг бас энэ телевиз үзэгчид ч гэсэн нэг юм хэлчихье гэж бодож байна. Яагаад офшор дансанд хүмүүс мөнгө авч хийдэг юм бэ гэдгийг. Та нэг $10,000 Европын банкнд ч юм уу, Америкийн банк, Японы ч гэдэг юм уу банкнд авчиад хадгалуулах гэх юм бол танаас нэг юм асуу. Та энэ мөнгө хаанаас яаж олж ирсэн бэ? Тодорхойлтын найдвар. Тэгвэл бид нар хадгалъя. Тэгэхээр хамаагүй мөнгө хадгалахгүй нэ дээ. Тэр энэ хүмүүс их хэмжээний хөрөнгө мөнгө хулгай хийгээд
Хууль бус аргаар олсон хөрөнгө мөнгөө тэр офшор данснуудад авчиж хийдэг юм аа. Нууж. Тэгэхээр манад энэ төрд байж байгаа том гэдэг намуудын ихэнх улс төрчид офшор данстай байна шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ 26 жил хулгай хийсэн юм аа гэж шийдсэн байна. Тэгэд энэ хүмүүс одоо өнөөдөр ёс суртахууны хувьд болох ёстой шүү дээ. Энэ улс төрийн ажилд оролцох ёсгүй шүү дээ. Бүгдээрээ өнөөдөр нэр дэвшээд явж байна. Яагаад нэр дэвшээд байгаа? Яагаад тэгэхээр өөрсдөө энэ нөгөө улс төрчин бас нэг тодорхой хэмжээний хамгаалттай шүү дээ. Тэр хамгаалтанд дор нөгөө хулгай хийсэн хөрөнгө мөнгөө нуугаад идэд байж байгаа гал их хурл руу зүтгэдэг байхгүй. Өөрсдөө хамгаалахын тулд. Тэрнээс улс орноо хүчүүлэх биш. Тийм учраас энэ офшор данстангуудын энэ бүх дансыг шалгаж тэнд байгаа хөрөнгө мөнгийг бүгдийг хурааж улсын орлогуулах хэрэгтэй. Өөр асуудал байхгүй шүү дээ. За яг толгойг дастгаа бодъё. Ши Жинпин бол Бээжинд бол толгойг дастж байгаа тэр хулгай хийсэн дарга нарынхаа хөрөнгө мөнгийг хурааж авахаас гадна. За манайх ч хүн амцуудын тийм их харгислал явуулж бас мөнгнөөс болж хүний амь нас бол хамгийн үнэншгүй зүйл бол хүний амь нас шүү дээ. За нэгэнд таны хөрөнгөтэй холбоотой юм ярьсных хангаа зочд бодол гэдэг таны эзэмшилт байдаг гэдэг мэдээлэлээд. Яг энэ олон зуун тэрийг одоо улстай өгөө байшин барилга өчнөө нурцсан байшингууд зөндөө л байгаа. Заавал тэнд байгаа нэг муу ганц байшин гэл хүн болгон нүд нь хорсоол нулимс нь гойжол атархаал үггээл. Зөндөө л байшин байж л биш. Та харин хүнд хэрэгтэй юм хиймээр байгаа бол тэрийг улстай яагаад хэрэггүй гэж ойлгоод байгаа юм чи. Хэрэгтэй бол тэнд байж байгаа л үүдээ бодвол нэг дэх асуудал дээр. Хоёр дахь асуудал нөгөө ах нь офшор дансанд юм байхгүй болохоор нөгөө үйлдвэрлэлээ явуулж ашиг олж иж нөгөөдхөд засан шүү дээ. Тэгэхээр чин энэ ажлыг бас компани юм чи ажлаа төлөвлөсөн байна ингээд дистрата хийнэ. Хулгай хийж юм хийгээд явах вэ? Ихэн булангартай бол адгын булангартай байдгийг. Тийм учраас тэр хангаа зочдуудлын хувьд бол миний дөө бити санаа зов. Тэр чи ахих нь яхахгүй хөрөнгө мөн гэхдээ айгүй гоё болох гээд төстэй хэрэгжүүлээд явж байгаа. Таны ярианд гарч ийн л та их том төсөөллүүд байна. Жишээ нь Эрдэнэтэд та маш өндөр хөгжсөн аж үйлдвэрийн хот болох гээд шүү дээ. Таны ярьж байгаагаар. Мөнгө бий юу? Монгол улсад мөнгө бий юу? Та хувьяасаа гаргана гэж мэдээж байхгүй бах. Тэр боломжгүй юм шиг л бас санагдаад байна. Тэгэхээр одоо юм байна л да. 1990 оноос хойш хуучин социалист лагер задарч бутарч унлаа шүү дээ. Яг энэ хэцүү эдийн засгийн хямралын үед өнөөдөр Америк нэгдсэн улс энэ хөрөнгөтөн оронгууд Америк, Европ, Англи, Япон энэ социалист орнуудад хэдэн зуун триллион доллар орууллаа шүү дээ. Энэ улс орнуудыг тэр коммунизмоос нь салгаж хөгжилтэй орн болгох гэж. Гэтэл энэ улс орнууд бас олигтой өөрчлөлт шинжилтийг хийсэнгүй. Дахиад нөгөө дарга нар нь хулгай хийждэл улсаа олигтой хөгжүүлэхгүй зэвсэглэлээр хөөцөлдөд тэгвэл тэр хөгжилтэй орнууд мөнгө татаад авцсан. Энэ хятад Оросоос. Одоо тэр мөнгийг хааш нь хийх үү гэсэн асар хэмжээний мөнгө байна. Тэгвэл энэ арчилсан хөгжлийн загваруудыг хөгжүүлж байгаа хүний эрхийг дээдлж байгаа орнууд руу тэр мөнгүүдийг явуулах гад ажил хийж байна. Жишээлбэл 100 хойд Аз, Вьетнам, Лаос, Камбож, Бирм тэр чинь сүүлийн 5 жил хэдэн 100 миллиард доллар оруулж эхэллээ. Бид жоохон тэрнээс хоцрогдчиход байна. Тэр мөнгө хаана байгаа юм бэ? Тэгэхээр тэр мөнгөө Японы Экзим банкнд байж байна, Америкийн Экзим банкнд байж байна. Эдгээр чинь дандаа нөөцийн банкуд. За энэ шиг Англи, Европын банкнууд байж байна. Сүүлийн 10 жилийн дотор Монголд 22 миллиард доллар өглөө шүү дээ. Сая оюутлогоо гэхэд 6.5 миллиард доллар авлаа. За тэнд цементийн үйлдвэр барьна гэж мөнгө авлаа. Одоо шинээр онгоцны буудлын манад барьж байна. Бас л манад мөнгө өгж байна. Тэгэхээр бид өөрсдөө энэ стандарт, энэ хууль журам дүрм олон улсын хэмжээний төвчөнд оруулаад өөрсдөө хариуцлагатай байх юм бол биднэрт мөнгө өгнө үгүй гэж байна. Гэхдээ мөнгө гэдэг юм хариуцлагагүй хүмүүст өгдөг зүйл биш ээ. Мөнгө гэдэг ямиг эргээд төлбөрийн чадвартай болгохын тулд мөнгийг өгдөг байхгүй юу? Та яагаад Эрдэнэтэд сонгуулийн сурталчилгаагаа хийхгүй байгаа юм бэ? Тэгэхээр яг эн чинь таныг яг нэг гүн далайгийн хэлээд байгаа шиг Монгол Ардын намтай тохирсны чинь харуулдаг байгаа юм биш үү? Сонгуулийн сурталчилгаа 11-нд эхэлсэн. Та 2 удаа л ирсэн. 2 удаа ч бишээ зүгээр нийт 10-аад удаа ирлээ. Чи надыг хүлээж тосч аваагүй учраас мэдэхгүй байхгүй юу?
Бусд нь эн чинь зөндөө сайхан тосч угтаж авлаа. Эрхийн хувьд зөндөө ирж байгаа. За дараа нь дээр нь эн чинь сонгуул гэдэг маань сурчлагаа хийж ийн гэл нэг л гоё царайдаг улсуудын зураг өлгөхтэй асуудал юм биш шүү дээ. Одоо эн чинь замаар л битүү зураг байна. Тэгээ би ч нэг тийм сайхан хөөрхөн чантан биш. Байдаг л жирийн нэг хүн. Тэгээ ямар нэг мессийн тэмцээнд орох гэж байгаа шүү. Одоо энэгээр дөрөн зураг тавьчаад хүнээс санаа зовоод ичээд энэ дундуур ч алхаж чадахгүй шүү дээ. Ах чинь бас нэг муу гачин нэрлэхүү зантай. Яг үннийг хэлэхэд бол. За дараа нь сурчлагаа гэдэг бол нэг олон сэтгүүл хийхтэй биш. Өнөөдөр төр барьж байгаа намуудыг дээрлэхгүй хандж байна л да. Одоо мань мэтиг бол 18 хоногийн дотор сурчлагаа хий гэж байгаа байхгүй. А нөгөөдөл чинь 10 сар хийж ш сурчлагаа. Юу гэхээр ийм зузаан нэх гой өнгөтэй гой зургнуудаа авахулчихсан сэтгүүлүүд ингээд айлуудаар ингээд овоолцсон байна. Хүмүүс одоо энийг чинь унших уу гал түлхэх үү гэдэг ингээд гайхшраад сууж шít. А миний хувьд бол би сурчлагын материал ойлгомжтой, тодорхой, цомхон материал өгж эхэлсэн. Тэр нь юу гэхээр бүгд найрамдах намын мөрийн хөтөлбөр улс орноо яаж хөгжүүлэх вэ? Энийг би өгж байгаа. Тэрнээс би өөрийнхөө тухай нэг гайхуулаагүй. Би ийм хөөрхөнчтэй, би ийм царайлагчтай, би ийм гоё штэй гэдэг одоо ямар гоё хүний тэмцээн уралдаан зохион байгуулж байгаа ш. Тийм учраас харин энэ телевизээр чинь дамжуулаад бүгд найрамдах намын мөрийн хөтөлбөрийг өөрөө ч гэсэн маш сайн бүтээлчээр сонирхол судлах хэрэгтэй, ажил хэрэгч. Үнэхээр энэ улс орны хөгжлийн хөтөлбөр мөн үгүй юу? Энэ айгүй чухал миний хувьд бол. Та иргэдтэй уулзахдаа өөрийнхөө машинтай очих уу? Иргэдтэй ер нь би таны нэг 2 уулзалтан дээр очисан. Томоо Фордтай л Ford шээ, Toyota Tundra. Манай эмээ шиг ийм одоо тэтгэврээр амьдарч байгаа хүн дээр намайг сонгооч гэдэг том машинтай давхиж очих ч та хэр зохимжтой гэдэг. За одоо нэг машин сонирхдаг хүн байхгүй болсон байлгүй те. 20 жилийн өмнө яг би нэг джиптэй явахаар толын мол татж аваад хадаасаар тойруулаад доогуур нь орж хөвтчихлээдэг байсан. Атархаад одоо энэ чинь бүгдээрээ л машин ундаг боллоо шүү дээ. Ер нь бүгдээрээ л аль болохоор сайхан амьдралд сайхан хэрэглээд гэхдээ гоё амьдарч ийн гэд арх хуугаа дагсан тавьдаг, ажил хөдөлмөр хийдэг, шаран шинтаа бусдыг доромжилдог байж болохгүй шүү дээ. Хэрэглээгээд байгаад бас хүн нь өөрөө гоё соёлтой болох хэрэгтэй. Тийм учраас тэр машины том жижигтэй биш хөө. Өнөөдөр зүгээр нэг эмэгтэйчүүд, хүүхдүүд, залуучууд бүгдээрээ л том жип унцсан явж л байна шүү дээ. Одоо тэр хин тоолж байгаа. Тэр чи айгу сонь залуу миний юу хэрглэж байгааг л хараад идэв юм байна. А миний юу ярьж байгаа, юу мөрөөдөж байгааг бас харалдаа. Сонирхолтой. Тэр айгу чухал шүү дээ. Тэ? За баярлалаа. Үзэгчдээ та бүхэнд нээлттэй ярилцлагын шинэ дугаар хүрлээ. Энэ удаагийн тэгээд арай дуусгуулаагүй. Одоо хоёулаа нэвтрүүлэг хийж байгаа ч гэсэн чи би сонгуул зориулж энэ нэвтрүүлэгт орсон. Тийм учраас энэ удаагийн сонгуулиар бүгд найрамдах намаа багаараа дэмжих хэрэгтэй. Тийм ээ. Би ганцаар орж үзсэн улсын их хурлд. Гэхдээ тэнд чи олонхын шийдвэр дагдаг учраас би бас багаараа ормоор байна. Энэ яриад байгаа өөрчлөлтүүдийг багаараа хамтарч илүү хурдан бидний амьдралд орж ирэх гэдэг. Тийм учраас багаар нь дэмжих хэрэгтэй. Манай эндээс одоо иргэдийн хуралд 10 хүн дэвсэн байгаа шүү дээ. Тэр 10 хүн аруулаа гарах хэрэгтэй. За улсын их хурлд 3 хүн дэвсэн байна. Энэ 3 хүн надтай нийлээд 3 хүн улсын их хурлд. Энэ чинь 3 торигтой шүү дээ. Энэ 3 хүнийг гурвангийн сонгох хэрэгтэй. Тэгэх юм бол бид энэ яриад байгаа зүйлүүдийг маш сайн хэрэгжүүлэх болно. Тийм учраас нийт одоо орхончуудад хэлэхэд бүгд найрамдах намаа дэмжиж өгцгөнөө гэж би хүсгэсэн бас. За баярлалаа. Таны сонгуулийн сурчлагын ажилд амжилт хүсье. За чамд гэсэн энэ ажилд нь хоёулаа элен талангүй сайхан ярилцсан тул. За. Үзэгчдээ та бүхэнд нээлттэй ярилцлагын шинэ дугаар хүрлээ. Дараагийн дугаараар хэрэглээд уулзцгаая. Баярлалаа үзэгчдээ.